Ерөн бол энэ өнгөрсөн 30 жилийн хугацаанд хувийн хөгжлийнхэнд эмийн салбарыг нуруунд дээр начаа өөрүүлээ. Та бүхэн эмийн хүртээм чангамжийг одоо тасалдахгүй хангаараа хямд үнтэй эмээр төсөвт том ачаа өөрүүлэхгүйгээр хийгэрээ гэдэг энэ өнгөрсөн 30 жилийн богсныг том зүйл бол энэ ашиг сонирхол, нэгдмэл сонирхолтой хамаарл бүхий этгээдүүдийн сүлжээ төрийн байгууллагаар дамжиж нэвт шуралсан байна. Эми ханган нийлүүлдэг байгууллагуудын төлөөллүүд гих байдлаар энэ шийдвэр гаргадаг байгууллага дотор нэвтсэн байгаагийн нэг тод илрэл бол саяны миний одоо нэлээд удаан хувь процентоор ярьсан хамаарл бүхий этгээдүүд нэгдмэл ашиг сонирхолтой улсуудын тэр тоо. Тухайлхын бол бид одоо энэ тогтоолынхаа хоёр дээр Монгол Улсын Их Хурлын хяналт шалгах төр хороноос эмийн үнийн өсөлтийн шалтгаан нөхцөл хийсэн хяналт шалгалтын явцад төрийн байгууллагад эм хангамжийн байгууллагын хамаарл эм хангамжийн байгууллагын тусгай зөвшөөрөл олох үйл ажиллагаанд үүссэн байж болзошгүй ашиг сонирхлын зөрчлийн асуудлыг холбогдох хуулийн дагуу шалган иргэд олон нийтэд нээлттэй мэдээлхийг ажилтай тэмцэх газар даш таваад хяналт шалгалтаар илэрсэн гэмт хэргийн шинжтэй үйл эсвэлдэхүүг холбогдох хуулийн дагуу шалгаж шийдвэрлэхийг Монгол Улсын ерөнхий прокурор Жаган сайхан тус тус зөвлөсгөө гэдээ бүр оролцсон. Ингээд бид одоо араас нь нэхгүй бол тэгээ зарлдгүй хилдгүй тэгээ баахан нэр бид ингээд хилээд гаргаад өглөө. Бид гемт буруутааг тогтоохгүй. Хууль хүчний байгууллаг тогтоох ёстой. Тэгэхээр энэ үүргээ биелүүлэх ёстой гэж харж байгаа. Энэ утгаараа л бид одоо 200 гаруй албан тушаалтны нэрсийг авилгатай тэмцэх газарт өгсөн. Одоо өнөөдөр би сая тогтоолоор уншлаа 8 9-дүгээр жигсаалтын архивын материал байхгүй. Бүр эрүүл мэндийн яамд байхгүй. Ямар ашиг сонирхолтой яаж шийдвэрүүдэд гарахд оролцсон гэдгийг бид үзэж болохгүй. Тэгэхээр энэ юу хэлж яах вэ гэхээр хаан нуугдуулж мэдээлэл өгөхгүйгээр уснаас хуурай гарна гэж бодож байгаа. Тэгвэл үүний хүртэл одоо заавал энэ ажилтай тэмцэх газар тэгээд ерөнхий прокурорын газар энийг шалгаж үзээрэй. Ис үйлдэл гэдэг айхтар ноцтой зүйл байна шүү. Тийм учраас энийг одоо ил гаргаарай гэж үүргэжүүлж байгаа маа. Тэгээд чим өрн гишүүн Янын төр хороо баахан асуудал дэлгээ тавьчдаг. Тэгээ сүулт нь хариуцлага яасан бэ гэж лард ирэх гэдэг юм. Тийм учраас одоо мал эмнэлгийн газар малын нэгдсэн эмийн тоолох хяналт шалгалт явуулж байна шүү дээ. Тэгэхдээ энэ хүний эмийн нэгдсэн шалгалт тооллох хийж энэ хуурамч стандартын шаардлага хангахгүй хулгайн замаар орж ирсэн байж болзошгүй энэ юмүүдээ тодорхойлоод нийтэд олон нийтэд зарламаар байна. Тэгжээж энэ одоо тендер нэрийн дор хямд үнэтэй шалгараад төмийн чанар стандарт алдагдлаа гэдэг дээр газар болгон иргэдүүд, нийлэнгуй ахмадууд энэ аль юм жилтэх юм бэ? Ингээ бүгдээрээ л хуурамч юмгээ зарлчлаа штэ. Тэнийга уус тэгвэл одоо тэр нь баталгаатай, энэ нь баталгаагүй гэдэг зарлж өгч гэж эн дээр одоо бас эрүүл мэндийн сайд зөвшөлт нөх эрүүл мэндийн сайд эм эмнэлгийн хэрэгслийн хууль дээр оруулаад энэ тогтоолд оруулаад энэ бол хүний аюулгүй байдлын асуудал ч улсын аюулгүй байдлын асуудал шүү дээ. Энэ дээр одоо онцгой анхаарч одоо нэг зүгээр нэг яриа өрөө биш бодиттой аргамж авах шаардлагатай. Ахмадуудны ялангуяа тэрийг онцгой шалан шаардж ил. Сая Арангай аймаг хэрэгтэй болж байгаа. Өвөрхангай аймаг хэрэгтэй болж байгаа. Ахмадууд бол одоо энэ юм чинь бид нар ямар юм бод байгаа ихтэл байхгүй л нөгөө сэжгэр өвдөж сүжгэр иддэг гэсэн чинь нөгөө эмэндээ ихтэлэг болохоор хүн яаж идэх болж байна тийм биз. За төр хорооны сонсголоор 3 өдрийн сонсгол дээр бид нэг чухал мэдээлэл өгсөн. Энэ бол одоо Монгол улсын зах зээл дээр хамгийн өргөн хэрэглэж байгаа 10 нэр бүхий эмүүдийг үйлдвэрлэгчийн нэрээр 100 гаруй эмийн чанарыг шалгахад харьцангуй одоо зөрөөтэй зүйл гараагүй. Хоёр лаборатори шалгуулсан. Тийм учраас бидний дүгнэлтэнд өнөөдөр Монгол улсын зах зээл дээр байгаа бүх юм хуурамчаа гэж бид зарлаагүй. Бид тэг зарлаагүй шүү. Харин өргөн хэрэглээнд хэрглэж байгаа юм бол ямарчсан чанарын шаардлага хангаж байгаа юм байна шүү. Харин үнийн зохицуулалт, төрийн зохицуулалт байхгүй байна. Бид чанартай юм гэдгээ батлах лаборатори нь ажиллахгүй байна. Үүнийг шалгадаг лаборатори нь тоног төхөөрөмжгүй музей болсон байна. Эмийн бүртгэл дээр түрэн бас хэллээ. Галийн ерхий газар, эм эмнэлгийн хэрэгслийн газар, датурын ерхий газар мэдээлүүд нь хоорондоо нэгддэг. Тэгэхээр нэгдүгээр
Яг төр хороо бол ажилласан төр хороноос гаргасан дүнлттэй бол санал бол нэг байгаа. Гэхдээ бас зарим одоо юмнууд дээр бас яг эргэж харах бас эргэлзээ олон нийт эргэлзээ өгүүл бос өөлчсөн тийм асуудал байгаа болов гэж би бол эргэлзээд бодож байна. А ер нь бол им гэдэг өөрөө үндсний аюулгүй байдлаа шууд толгойт стратеги бүтээгдэхүүн. Стратегийн бүтээгдэхүүний бид нар сүүлийн 30 жил зөвхөн одоо хувийн хвшил даатгаад одоо явж ирсэн нь энэ одоо бодлогын бас би том одоо алдаа байсан юм болов гэж бол салбарын сайд үүдүүд үзээх. Стратегийн бүтээгдэхүүн юм бол энэ төрийн оролцоо байх хэрэгтэй, төрийн зохицуулалт байх хэрэгтэй, төрийн хяналт байх хэрэгтэй. За нөгөө талаас нь төрийн бас дэмжлэгч одоо байх хэрэгтэй. Бид бол стратегийн бүтээгдэхүүнгээд шатах тоцлох материал дээр, улаан боодаа дээр төр асар их анхаардаг шүү. Санхүүгийн дэмжлэг одоо хөнгөлтөө зөөлөд дэмжлэг үзүүлдэг, татврын дэмжлэг үзүүлдэг. Тэгсэн атлын стратегийн бүтээгдэхүүн эмэн дээрээ тийм одоо төрийн одоо бас дэмжлэг одоо байхгүй явж одоо ирсэн энэ одоо бас нэлийн тийм алдаа байсан байна гэж би үлдэ гэж бодож байгаа. Яг хуу Чимбүрэн гүшүүний төр хороо зүгээр болохгүй байгаа юм бол нэлийн яриад байна. Гэхдээ бас болж байгаа юм юу вэ нү? Ялангуяа сүүлийн үед энэ их хурлаас засгийн газраас авч байгаа арга хэмжээнд бас засж байгаа, залруулж байгаа бас сайжруулах гэж хичээж байгаа юмнууд юу вэ гэдгийг нэг нь бас нэг хэлсэн дүнлэлтэнд орж хэлсэн болвол бас зөв байсан болов уу гэж бодож байгаа юм. Энэ их хурл чинь бол өнгөрсөн хавар бид нар төрийн бол орон нутгийн өмчийн тухай хуулиар бараа бүтээгт бодлоо хуулинд өөрчлөлт оруулад эмийн тендерт баг үнийн санал үйлчлэхгүй, хэмэлтийн зарчим үйлчлэхгүй эмийн тендерийг чанар үнийн хосолмол одоо бас аргаар чадварлагдаг байх нэ гэдэг хуулинд өөрчлөлт оруулсан. Хоёр дагаад нөгөө бидний ярьдаг чанартай эмийг олон улсын стандарт шаард хангаж байгаа эмийг гадаад улсын үйлдвэрээс шууд одоо бодлоо авах олон улсын худалдаа авалтын системийг ашиглан шууд одоо худалдаа авалтдаг болж байгаа гэдэг энэ бас нэг хийж байгаа юм бол байна. Яг нь тэр эмийн лабораторид холбоотой асуудал бол одоогийн байгаа нөхцөл жахан өнөөгийн шаардлагууд хангахгүй байгаа юм. 20 жил энэ лабораторид чинь мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын харьяанд байж байгаа сая 22 онд бол эрүүл мэндийн яамд бол нөгөө салбарын хяналт ирээд ирж байгаа юм л да. 13 онд бол бас Азийн хөгжлийн банкны хөрөнгө зээлийн хөрөнгөө нэлийн бас тоног хөрөнгө авсан. Одоо тэр бүгд нь шаардлага хангахгүй болсон асуудал. Бид бол Дэлхийн банкны цар дахлын төслөөс босцолтгүй тосомжийн хүрээнд 5 тэрбум төгрөгийг шийдүүлээд энэ онд бол энэ эмийн чанар хяналт баталгаажуулалт хийдэг лабораторийг тоног төхөөрөмж шинжлэхээр бас ажиллаж байгаа ингээд засгийн газараас авч байгаа арга хэмжээд бол байна. Тэгэхээр одоо миний нэг эргэлзэж байгаа юм бид бол ер нь засгийн газар дээр яриад нэгэнт үнийн эмийн асуудлаар төр хороо байгууллаад сонсгол явуулаад олон нийт тийм болж байгаа болохгүй байгаа мэдээлэл бол өгчлөө. Засаг сайжруулах юмнууд бол байна. Тийм учраас бид энэ эмийн хуулийг эмийн хэрэгслийнхаа хуулийг шинжилснээр яаралтай их бол дөрвөн барьж хилцүүлээгээд их бол дөрвөн барьцсан яаралтай гурмаад өнөөдөр одоо ингэ байнга ороо хилцэж хилцэх гээр бол төлөвлөж. Тэгэхээр одоо энэ тогтоолыг чи дийлэнх нөгөө эмийн хууль тогтоомжид ийм одоо чиглэлээр зохицуултыг оруулж ирсэн тогтоол засгийн газар хуулиар их хурлд оруулж ирсэн тогтоол байгаа юм. Тэгэхээр одоо бид нар ингээд энэ тогтоолыг яг энэ чигээр нь явуулах юм уу? Эсвэл одоо энийг өөрчлөлөө жаахан цомгон болгоод их хурлаас засгийн газараас их хурлд хуулийнхаа шинжилгээ арга өргөн барьц учраас хилцүүлэг дээр энэ асуудлууд анхаарал явуучих гэдэг нэг асуудал бас нэг асуудал байгаа юм. Хоёр дахь асуудал нөгөө эмийн лабораторид холбоотой асуудал чинь хөрөнгөний нуулуул тэр Дэлхийн банкны төслөөс буцалтгүй цолсон жүрэнд бол шийдчихсэн. Тэгэхээр энэний их хөрөнгөтэй холбоотой асуудыг шийдгээд ингээд тогтоолд ороод ирж байгаа. Тэгэхээр энэ хуулийн өргөн барьцсан асуудлууд дээр нь лабораторид холбоотой асуудлаас шийдэх цочроос энэ миний